Жохон тодорхой ярий. Тэгэхээр хэрэгцээ энэ наривчилсан зохицуултуудыг тодорхой болгож өгөөч гэдэг ийм асуудлыг ярих гэж байгаа. За аудитын зөвлөмжийг хэрэгжүүлэхгүй байгаа төхөөрөмжийн аудитын тухай хууль дээр илүү сахилгын шийдвэрлүүдийг болон ямар арга хэмжээг хэрэгжүүлээг ямар кейс дээр ямар арга хэмжээ авах юм бэ гэдгийг нь бол эрх зүйн зохицуултын нарийн тодорхой болгож өгөх шаардлага байна гэдэг ийм дүгнэлтүүдийг бол аудитын байгууллагаас хийсэн байгаа. За тэр Чимбэрэн гишүүний түрүүний асуусан эмийн хангамж чанар хангалттай түвшинд хүртсэн болоод 100 гэж үнснэ гэдэг дээр бол тухайн онд 2024 оны жилийн төлөвлөгөөн дээр эмийн чанарын хяналтыг хэрэгжүүлэх системийг бий болгоно гэдэг дотор нь дэд арга хэмжээ байсан. Тэр системийг бол бий болгоцсон байсан учраас тухайн арга хэмжээг нь хэрэгжсэн гэж бол үндэсний аудитын газраас үзсэн. Түүнээс бүхэлдэн төр зорилтыг бол 100% хэрэгжсэн гэж үнэлээг байгаа шүү гэдэг хэлье. За энэ өнөр хоёр дарга энэ асуудал дээр ер нь засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас энэ төлөвлөлт, тайлагналт, энэ гүйцэтгэлтэй холбоотой асуудлыг нэг олох тал дээр одоо ямар арга хэмжээ авах вэ цаашид? Одоо өнгөрсөн жил ч гэсэн яг энэ асуудал ингээл төлөвлөж байгаа нь бас одоо учир дутагдaltaй байна. Гүйцэтгэл хийгээд үр дүн гараад тайлагнаж байгаа нь бас учир дутагдaltaй. Төлөвлөгөө гүйцэтгэл хоёрыг харьцуулаад үзэхэд ер нь баг 30 гаруй хувийн гүйцэтгэлтэй явж гин. Тэгэхээр төлөвлөлтөө их буруу хийж гин гэдэг асуудал байнга л хөндөгдөд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар энэ удаагийн одоо энэ үндсэн чиглэл хэлэлцэх, тайлан хэлэлцэж байгаа үе дээр ямар чиглэл өгөх юм? Цаашдаа дараа жил одоо ахад ийм нөхцөл давтагдахгүй байх тал дээр яаж анхаарах юм? Энэ дээр одоо танаа газрын зүгээс ямар байр суурьтай нэг мэдээлэл өгөөдгий тийм ээ. Ажлын хэсгийн 11 дүр өгөх юм. За улсын хурлын даргын асуултанд хариулъя. Ер нь бол манай газар бол үнэлэхдээ 20 оны засгийн газар 206 дугаар тогтоолоор болсон журмын дагуу үнэлдэг. Ингэж үнэлэхийн тулд салбарын яамд өөрсдөө жилийн тайланг нотлох баримтын хамт захимаар ирүүлээд энэ дээр нэг аргачлалын дагуу үнэлдэг. Гэхдээ яг амар улсын дарга хэлж байгаа шиг энэ үнэлж байгаа аргачлал шалгуур нь бол болохгүй байгаа юм аа. Хоорондоо зөрүүтэй байдаг. Эдийн засгийн хөгжлийн яам яаж төлөвлөж байгааг сангийн яам бусад яам харах боломжгүй. Сангийн яамны хэрхэн төсвөлж байгааг бодлогыг нь бусад нь мэдэх боломжгүй уялдаагүй явж ирсэн. Тийм учраас засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас 3 цогц журмын төслийг боловсруулад засгийн газрын хуралдаанд бол батлуулсан. Тэгээ одоо энэ журмууд бол хараахан албачиж амжаагүй. Удахгүй албачаад энэ оны 5 дугаар сарын 1-ээс эхлээд 40 төгөлдөр мөрдөгднө. Энэ журам батлагдсантай холбоотой бид нар бүх яамд энэ тайлан гаргадаг, үнэлгээ хийлгдэг төрийн захиргааны байгууллагуудад нэгдсэн аргачлалтай холбоотой мэдээлэл өгнө. Ер нь бол энэ журам батлагдахаас өмнө бид нар яамд аймаг нийслэлийн засгийн хамгаалалт бол журмын дагуу сургалтууд бол хийсэн байж байгаа. Тэгээд энэ 3 журам гарсны дараа л таны хэлээд байгаа үр дүнтэй төсвөлдөг, төлөвлөдөг энэний гүйцэтгэлийг нь хяндаг энэ ямар бол Монгол улс бол ахис төвшил гарна гэж харж байгаа. За бас нэг юм бол хуулийн нэг доголдол байгаа да. Улсын нөгөө төлөвлөлтийн тухай хууль дээр бол 5 жилээр гээд урт хугацааны бодлогын баримтыг үнэлнэ гэсэн ирнэ. Улсын хурлын хяналт шалгалтын тухай дээр 10 жил ч гэдэг юм. Ингээд хуулиудын бас зарим нэг тайлан сонсохтой, хэлцэгтэй холбоотой цаглбарын зөрүү байгаа. Энэ дээр бол бас шаардлагатай хууль тогтоомжийг бас боловсруулад улсын хурлаар нэн дээр бас батлуулах шаардлагатай байгаа гэж харж байгаа. Тэгээд энэ 3 журам ямар ч сан хэрэгжээд ирэх юм бол таны яриад байгаа асуудлууд эргэжил бол бас хүндрэл үүсэх бах нөхцөл рүү явнаа. Нөгөө ДМ гэж яриад байгаа үр дүнтэй төсвөлдөг, төлөвлөдөг, тайлгнадаг тохиролцоог бол засгийн газар бол хийх болцоотой гэж харж байгаа. Одооны байгаа 206 дугаар журам буюу үнэлж байгаа журмаар бол энийг хийх ямар ч болцоо байхгүй. Мөн үндэсний аудитын газар энэ журмын дагуу үнэлдэг. Мөн бас энэ журмыг албасны дараас эргэжил бол үндэсний аудитын газар энэ шинэ 3 журмын дагуу нотлох баримтан дээр суурилаад бас үнэлдэг байдлаар тайланг оруулж ирнэ гэж ойлгож байгаа. За баярлалаа. Энэ аудитын байгууллагаас гаргасан дүгнэлттэй холбогдуулж хариуцлагын асуудлыг ерөн засгийн газрын түвшинд яаж авч хэрэгжүүлэх юм бэ? Сая аудитын байгууллага бол бид бол хуулиар олгогдсон чиг үүргийнхаа хүрээнд үнэлэлт дүгнэлтийг өгж ийн. Тэгэхээр захиргааны хариуцлагын асуудлуудыг ярих шаардлага байна гэдэг асуудлыг хөндөж байгаа шүү дээ. Энэ бас л жил болгон л хөндөгдөд байгаа асуудал. Энэ дээр учрал сайд хариулах уу?
Хэрэгжлэх газрын дарга. За учрал сайдын микрофоныг. За учрал сайдын микрофоныг өгье. За засгийн газар дээр энэ хяналт хэрэгжүүлэх чиглэлээр үнэлгээний аргачлал бол баталсан байгаа. Тэгэхээр тэр үнэлгээний аргачлалын дагуу за төрийн байгууллагууд бол өөр өөрсдөө яг тэр аргачлалынхаа дагуу одоо үнэлгээгээ хийж байгаа. За тэгээд үнэлгээгээр одоо тэр нөгөө хяналт хэрэгжүүлэх газрын зүгээс тухайн өөрийгөө үнэлсэн тэр тухайн төрийн байгууллагын үнэлгээ нь тэр аргачлалын дагуу зөв байна уу гэдэг дээр дахиад үнэлгээ өгдөг. За үүн дээр нь үндэсний аудитын байгууллага төрийн одоо хяналт шалгалтын хуулийнхаа дагуу за аудитын байгууллага хөндлөнгийн үнэлгээг өгч байгаа. За тэгэхээр эдгээр үнэлгээнүүдэд үндэслээд за хариуцлага нооцох асуудлыг бол жил болго ярьдаг. Үүний дагуу бид нэгдсэн энэ үнэлгээнүүдийг засгийн газарт орж танилцуулаад та холбогдох одоо арга хэмжээнүүдийг авнаа, хариуцлага тооцноо л гэдгийг хэлээ. За эдийн засгийн хөгжлийн яам Гантөмөр сайд хариулах уу? Төлөвлөлттэй холбоотой асуудал дээр сая тэр Чимбэрэн гишүүний асуусан эрүүл мэндийн салбартай холбоотой асуудал дээр. Тэгэхээр Чимбэрэн гишүүний хэлж байгаа тэр 3 төрлийн бичиг баримтан дээр бид нар дүн шинжилгээ хийгээд хилцүүлгээ хийж байгаа гэдгээ бид нар яаж мартаж болохгүй. 5 жилийн өмнөх одоо үндсэн чиглэлийн төлөвлөлтийг бол тухайн үеийн агентлаг хийсэн гэж би ойлгож байгаа. Баталсан нь бол тухайн үеийн их хурл баталсан гэж ойлгож байгаа. Энэ үед бол эдийн засгийн хөгжлийн яам бол байгаагүй гэдгийг одоо энд байгаа бүх гишүүд мэдж байгаа байх. Тийм учраас аудит бол тухайн үеийн төлөвлөлтөн дээр тухайн яам алдаа гаргасан энэ төр гэж ингэж худлаа ярих болох хэрэгтэй. Мэдээж 5 жилийн төлөвлөлтөнд орсон арга хэмжээ үндсэн чиглэлд тусгацсан ажлуудыг тодорхой хугацааны дараа хайж орхигдуулдаг юм байна. 61 одоо ажлыг явцын дунд гээсэн, орхисон. 10 хэдэн ажлыг бол бүр хийгээгүй. Би зүгээр их хурлын гишүүд хариуцлага нэхэхдээ энэ 10 хэдэн ажлыг санаатаагаар хэн хийгээгүй вэ гэдэг эзнийг ол гэдэг даалгаврыг өгөөд байна л гэж харж байгаа. Жишээлбэл 5-7 цахилгаан станц. Яагаад барьдаггүй? Жишээлбэл Багнуурын цахилгаан станц. Жишээлбэл Дархны арьс ширний цогцлбор. Одоо яах юм тэгээд? Тэгэхээр хуулийн дээр бол энийг хийгээгүй тохиолдолд хэн хариуцлага хүлээх вэ гэдгийг бол тодорхой хэлсэн. Хэдэн хувьтай байвал хэрхэн хариуцлага хүлээх вэ гэдэг нарийн журам нь бол алга байна. Би одоо яамныхнаас асуугаад байна. Гэхдээ энийг хийгээгүй яамны одоо төрийн нарийн ямар хариуцлага хүлээх? Бүү мэд. Тэр хийгээгүй газрын даргад ямар хариуцлага хүлээх? Бүү мэд. За энэний дундуур жинхэнэ алга болж байгаа хүмүүс бол агентлагийн дарга нар. Бүр журманда хэрхэн хариуцлага Одоо тэгээд энэ яг төлөвлөж байгаа арга хэлбэр дээр их анхаарахгүй бол яг дараа жил хэдүүлээ бас яг адилхан ийм хэрүүл хийгээд сууж их болцоод байна л да. Одоо жишээлбэл саяны Гантөмөр даргын хэлж байгаа агентлагийн даргатай холбоотой буюу засгийн газрын дотоод бүтцтэй холбоотой асуудал төр хяналт тавих чиг үүрэгч өөрөө засгийн газрын тухай хуулиараа засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газарт шууд оноогдож байгаа шүү дээ. Тэр үтгийхэл засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын тайланг бид улсын хурал дээр хилцээ сууж их шаардлагагүй юм байна. Ер нь бол тэр дотооддоо өөрсдийн үйл ажиллагаа үр дүн хариуцлагыг ярилцчих ёстой
субъектийн хувьд тэнцээ. Харин энэ аудитын байгууллагын дүгнэлтийг бид улсын их хурлын яг хяналт гэдэг агуулга дотор авч энэ хяналтаа улсын их хурл тавьж байгаа чиг үүргээ гүйцэтгэх хүрээндээ авч үздэг болох хэрэгтэй. Тэгэхээр бид бол энэ төлөвлөлт, төсөвлөлт, энэ гүйцэтгэл тайлантай холбоотой арга барилууд дээр одоо харин өнөөдөр сайн ярилцаад ямар хэлбэрээр явах уу гэдгээ нэгдсэн нэг ойлголтод хүрээд түрүүн тэр өнөр хоёр даргын хэлж байгаачлан шаардлагатай хуулиудад өөрчлөлт оруулад эргэжил бүх зүйл ойлгомжтой болмоор байна. Баахан арга хэмжээ төлөвлөждөг, нөгөөтгийгөө хийж гүйцэтгэдэг. Ахаад засгийн газраас төлөвлөгөө оруулаад ирэнгүүт улсын их хурл дээр гишүүдийн гаргасан маш олон санал төлөвлөгөөнд нэмж тусгагддаг. Эргээд гүйцэтгэл үр дүнгүй болоод ирэхээр гишүүдийн гаргасан санал шитэй гэдэг хариултыг өгчдөг. Тэгэхээр энэ байдлыг бүгднгийн нэг зэгцэнд оруулахын тулд одоо эдийн засгийн хөгжлийн яам бол илүү санаачлагтай ажиллах шаардлагатай гэж бол үзээд байгаа юм аа. За мөнгө